Захлаа эрчим хүчний хэрэглээ жил дунджаар 7-8% өсөж, эрчим хүчний салбар системийн нийт суурилагдсан хүчин чадлыг бүрэн ашиглаж, импортын эрчим хүчний дэмжлэгтэйгээр өвлийн оргил ачааллыг давж байна. Уур амьсгалын өөрчлөлтийн тухай 2015 оны Парисын хэлцээрийн дагуу олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас нүүрсний эрчим хүчний их үйлсвэрт олгох санхүүжилт улам хумигдаж, мөн бүгд найрамдах татварт улсын засгийн газар хилийн чандад нүүрсний эрчим хүчний шинэ үйлсвэр барих санхүүжилтээс татгалзах бодлыг 21 оны 9-р сард зарласан. Монгол улс эрчим хүчний анхдагч нүүрсээр баялаг орны хувьд нүүрсээр ажиллах суур ачааллын горимд ажилладаг том чадлын дулааны захиргааны станц барих зайлшгүй шаардлагатай боловч олон улсын нөхцөл байдал цар тахлын нөлөөллөөс шалтгаалan зарласан тендерт оролцогчд хангалттай биш байна. За иймд нүүрсээр ажиллах дулааны захиргааны станц барих болон өргөдөх төслүүдийг амжилттай хэрэгжүүлэхин тулд тоногт хөрөмжийг гайлын датвар болон холбогдох бусад албан дотроос чөлөөлж өртгийг нь бууруулах ийм шаардлага үүсэж байна. Дээр хууль эрхцэн болон практик хэрэгцээ шаардлагын үүднээс хууль тогтоомжийн тухай хуулийн 22-р зүйлийн 22-ын 1-2-р заалтад заасны дагуу гайлын тариф, гайлын татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж танилцуулж байна. Үүнд гайлын тариф, гайлын татварын тухай хуулийн 38-р зүйлийн 38-ын 1-21-р заалт нэмэхээр буюу засгийн газраас энэ хуулийн 45 заасны дагуу тогтоосон төслийн үндсэн өрөнгөөр бүртгэгдэх дотоодын үйлдвэрлэлээс хангах боломжгүй импортоор оруулах том хөрөмжийг гайлын датвараас чөлөөлөхөөр мөн хуулийн 40-р зүйлийн 45 дахь хэсэгт захлаа эрчим хүчний 5 мегаваттаас дээш хүчин чадалтай эсвэл дулааны эрчим хүчний 1.5 мегаваттаас дээш хүчин чадалтай их үйлсвэр барих суурилагдсан хүчин чадлыг өргөтгөх тухайн шинэ их үйлсвэрийг захилгаан дулаан хангамжийн системд холбох шугам болон дагалдах төдвүүдийн ажлын үндсэн өрөнгөөр бүртгэгдэх дотоодын үйлдвэрлэлээс хангах боломжгүй импортоор оруулах тоног хөрөмжийн импортын нэмэгдсэн үртэй албан татвар төлөх хугацааг 4 жил хүртэл хугацаагаар сунгах эсвэл уг татварыг 4 жилийн хугацаанд хэсэгчлэн төлөөлөх шийдвэр засгийн газар гаргаж болно гэсэн зөвшөөрлийг шинээр нэмэхээр тусгалаа. Татварын өнгөлт чөлөөлөлт эдүүлэх хугацааг цахилгаан станцын барилга өсөрлөлтийн ажил үргэлжлэх хугацаатаа уялдуулан 2029 оны 12-р сарын 31-ний өдөр хүртэл байхаар хуулийн төсөл тусгалаа. Улсын хуулийн дарга эрхэн гишүүдээ гайлын тариф, гайлын татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.